нэмэх хязгааргүй гэсэн 13 харьяалагдахгүй. За энэ бол тодорхойлогдох мужинд байна. За үнийг бид нар энд байгаа хоёрыг бид нар зэрэглүү шилжүүлэх юм бол логарифм чанарын хэсгээр шилжүүлээд бодох юм бол энэ бол x-с 13. За 10 суурьтай логарифм 2x-с 9-ийг тэнцвүүгийн хэмжээ нөгөө талд гаргаад за логарифмын нэмхийн чанарыг ашиглах юм бол ийм хэлбэртэй болно. За ингээд логарифмыг орхий. За ийм хэлбэртэй буюу хялбарчил бол ийм квадрат гэгчтэл гарч ирж байгаа. За энэ квадрат гэгчтлийн дискриминантыг бодоход бол нэлээд нүсэр тооцоотой гэдгийг нь ойлгомжтой тий. 35-ын квадратаас асах нь 4-ийг үржүүлэх нь 2 тэнцвэр 17 гээд 35-ын квадрат бол 1225. За үнийг бодвол ийм болж байна. За эндээс энийг хасаад 1089 буюу өөрөөр хэлбэл 33-ын квадрат. За энэ бол хугацааны хувьд бол нэлээд тийм хугацааг алдаж байгаа. За дараа нь x1 2-ыг олох юм бол ийм хэлбэртэй буюу x1 нь эндээс 17, x2 нь 2-ны 1. За эндээс бид нар тодорхойлогдох мужийг тооцож үзэх юм бол энд 17-аас 13-аас эрс их байгаа шүү дээ. Энэ манай тодорхойлогдох муж. Тэгвэл энэ бол манай шид, энэ шид биш гэж гарч ирж байгаамаа. За одоо стратегийг ашиглах юм бол ердөө энэ хэсгээр л бид нар хэрэглэе гэж бодож байгаа. Энэ дээр. За мэдээж энд бол 13-аас их юм байна. 13-аас их учраас 2-ны 1 гэж байж болохгүй юм байна. Энд бас байж болохгүй. Ерөөсөө л энэ 3-ын аль нэг нь байх нь байна шүү дээ. За одоо тэгвэл бид нар эндээс 14 гэдэг тоог энэ дээр оруулж үзье. Тэгвэл тэгтээ тэнцүү байна уу үгүй байна уу гэдгийг шалгаж үзье. X тэнцүү 14 үед. За тэгвэл 2-ыг үржүүлэх нь 14-ийн квадрат асах нь 35-ыг үржүүлэх нь 14 нэмэх нь 17 тэнцүү. За эндээс ийм зүйлийг бид нар бас юу хийж болно? Шууд ингээд 14-ийн квадрат гэдэг нь 196 ахиад 2-оор оржуулах гэх мэт энэ зүйлүүдийг хийж болно л доо. Энэ хэсгээс бид нар 14-ийг хаалтнаас гаргачих. 14-ийг хаалтнаас гаргачих юм бол энд 2-ыг үржүүлэх 14 буюу 28 үлдэнэ. 28-аас 35 нэмэх нь 17 тэнцүү. За ингээд 14-ийг үржүүлэх нь хасах 7 нэмэх нь 17 буюу өөрөөр хэлбэл 14-ийг хасах 7-оор үржүүлээд 17-г нэмэхэд энэ бол тгээс ялгаатай байгаа шүү дээ. Ийм учраас энд 14 гэсэн шийд биш гэсэн үг. 14 гэсэн шийд биш учраас энэ хоёрыг асвал ердөө энэ бие хариу ганцаараа үлдэж байна шүү дээ. Тийм учраас манай хариу энэ байх нэ. Энэ даалгавар бол 2009 оны математикт 15 дугаар даалгавар болж ирсэн байна. 4 оноотой, нэлээд өндөр оноотой. За энэ тэгшгэлийг бодгээд ийм 5 хариу өгсөн байна. Бид нар хариу шалгахад бол энэ бүр амархан гэсэн үг. Яагаад гэвэл энэ ерөөсөө хариу болгонд цор ганц ширхэг байгаа. Энэ тоо болгонд цор ганц ширхэг байгаа. Нэг хариу яг мөн байх юм бол бус туул нь биш л гэсэн санааг энд илэрхийлж байгаа. За эндээс бид нар тухайлбал энэ хасах дөрвийг авах юм бол энд тэг өөрөөр энд юу бол зэрэг нь тэг учраас зэрэг нь тэг энэ хоёр яг адилхан өөрөөр 1 болоод альва тооны зэрэг тэгээс их байдаг учраас энэ тэгтээ тэнцүү байна гэсэн зүйл бол биш байна. Биш гэсэн. Харин одоо энэ хасах 5-ыг орлуулж үзэх үү хасах 3 эдгээр дөрвийн яг аль нэг нь шийд байна гэсэн санааг илэрхийлж байна шүү дээ. За тухайлбал бид нар энд хасах 3-ыг орлуулж үзье. Хасах 3-ыг орлуулж үзье. За тэгвэл энд 2-2-ын хасах 3 гэдэг чинь 2 зэрэг болох юм байна. Нэмэх нь за энд бол 1 зэрэг болно. Нэмэх нь 2-ын 4 зэрэг хасах нь энд 2 зэрэгтэй 5-ын 2 зэрэг болно. Тэнцүү 4 нэмэх нь 5 нэмэх нь 16 хасах нь 25 тэнцүү тэг болж байна. Энэ бол манай шийд мөн байна те. Ийм учраас
Ердөө л энэ шийд гэсэн үг. Бусдуул нь биш байна гэсэн үг. За 5 дугаар жишээ. Ерөнхий шалгалтын 2008 оны D1 хувилбарын 5 дугаар даалгавар байна. За энэ тэгшгэлийг бод. Гээд за 5 хувилбар өгсөн байна. За эндээс бид нар стратеги 2-ыг хэрэглэх юм бол за тухайлбал эндээс хэдийг авч үзэх вэ гэвэл 4-ийг авч үзье x тэнцүү. X тэнцүү 4 үед. За 4 үед бол мэдээж 25-аас 16-г хасаад 9 болно. Энэ 4-ийг орлуулах юм бол 8. 8 дээр 8-ыг нэмээд 16. 9-ийг 16-аар урьжээд тэгтээ тэнцүү байна гэдэг бол худлаа шүү дээ. Ийм учраас 4-ийг агуулсан бүх хувилбаруудыг хасна гэсэн үг. За энэ хасагдана, энэ хасагдана, энэ хасагдана. За BE хувилбарын аль нь юм бэ гэдгийг авч үзэх юм бол энэ хоёр юугаар ялгаатай байна вэ гэвэл ерөөсө хасах 5 гэсэн тоогоор л ялгаатай байна. За тэгвэл хасах 5-ыг орлуулж үзэхэд хэрвээ шийд мөн байх юм бол E шийд болно, хариу болно. А хэрвээ биш байх юм бол B болно гэсэн үг. За тэгвэл x-ийн хасах 5-ыг орлуулж үзье. За тэгвэл x-ээс хасах 5-ын квадрат. За язгуурын дор 2-ыг үржүүлэх нь хасах 5 нэмэх нь 8 болж байна. Өөрөөр хэлбэл энд язгуур доор тгээс бага тоо буюу өөрөөр хэлбэл хасах 2 ба шүү дээ. Язгуурын дор хасах 2 байгаа учраас энэ бол шийд биш гэсэн үг. Хэрвээ энэ 0 боловч энэ бол утгагүй болж байна шүү дээ. Ийм учраас энэ шийд биш. За хасах 5 шийд биш учраас энэ тохиолдолд зөвхөн B хариу байх нэ. За 2 дугаар стратегийн хувьд анхаарах 2 зүйл байна. За энд эхнийх нь бол тухайн 5 хувилбаруудаас яг 3-д нь харьяалагддаг тийм тоог олж орлуулж тавих. Эсвэл яг 2-т нь харьяалагддаг ийм тоог олж тавих. Хэрвээ ийм тоо олон байгаа бол хамгийн бага үйлдэл хийгдэх ийм тоог тэр дотроос сонгож тэгшгэлдээ орлуулж тавих гэсэн энэ зүйлийг анхаарах ёстой. За анхаарал тавьсанд баярлалаа. За 3 дугаар стратеги тухай ярив. За энэ бол тэнцэтгэл бишийг бодох гэсэн ангиллын тестийн даалгавруудыг бодоход хамгийн тохиромжтой. За мөн тодорхойлогдох муж, утгын мужийг олох гэх мэт энэ зүйлүүдийг бол бас энэ аргаар бодож болно. За мөн энэ аргын гол санаа бол тэгштгэл бодох гэсэн 2 дугаар стратегийн санааг өргөтгсөн ийм зүйл байгаа юм. За би энэ жишээн дээр тайлбарлая гэж бодож байна. Энэ тэнцэл бишийн бод гэсэн жишээн дээр. За энд 5 хувилбар өгсөн байна. За энэ дотроос тэнцэл бишийн шийдийг олохын тулд яах вэ гэвэл мөн 2 хувилбарт нь харьяалагддаг, 3 хувилбарт нь харьяалагддаггүй. Эсвэл 3 хувилбарт нь харьяалагддаг, 2 хувилбарт нь харьяалагддаггүй. Тийм тоог олох ёстой. За мөн тэгштгэл байхад бол зөвхөн хэдхэн тоо байсан бол энэ тохиолдолд бол завсрууд болж ирж байгаа шүү дээ. Түгээр ялгаатай юм байна. За тухайлбал энэ дээр x-ийн 5 гэсэн тоо бол b, d, e гэсэн энэ 3 хувилбар дээр харьяалагдаад үлдсэн 2 хувилбар дээр харьяалагдахгүй байна. Ийм учраас энэ тоог орлуулж үзье. Хэрвээ энэ 5 гэсэн тоо тухайн энэ тэнцэтгэл бишийн хангаж байх юм бол эдгээрээс A, C хувилбар хасагдана гэсэн үг. Хэрвээ 5 гэсэн шийд энэ тэнцэл бишийн шийд биш байх юм бол B, D, E гэсэн энэ хувилбаруудыг хасна гэсэн үг. Өөрөөр харьяалагдах хүч энэ хоёр нь үлдэнэ гэсэн үг шүү дээ. За ингээд 5 гэсэн тоог энэ тэнцэл бишээр орлуулж үзье. 25-аас хасах нь 15, нэмэх нь 12,
9 бага 8-аас хасах нь 5. Эндээс язгуурын дор 22 болвол энэ 3-аас 9 бага буюу өөрөөр хэлбэл энэ бол язгуурын дор 9 гэсэн үг шүү дээ. Өөрөөр хэлбэл 22 9-ээс 9 бага гэсэн энэ зүйл буюу энэ бол худлаа тий. Худлаа. Худал учраас 5 гэсэн шийдтэй биш гэсэн үг, энэ тэнцэтгэл биш. За тэгвэл эндээс 5 гэсэн шийд байгаа хэсгийг хасна гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ хасагдана гэсэн үг тий. 5 гэсэн шийдгүй шүү дээ. 5 гэсэн шийд биш учраас энэ үнийг хасна. B-г хасна. За мөн D-г хасна. Энд 5 харьяалагдаж байгаа учраас мөн E хасагдана. За одоо A, C хоёрын аль нэг нь гэсэн үг. Энэ хоёр юугаараа ялгаатай юм бэ гэвэл энэ завсраас тоо авахд бол ашиггүй. Яагаад гэвэл энд бүгдээрээ байгаа юм чинь. Харин зөвхөн энэ 8-аас нэмэх хязгааргүй гэсэн завсраас нэг тоо авч шалгаж үзье. Тэгвэл энийг бид нар цээжээр шалгаж болно. Тухайлбал 9 гэсэн тоог авах юм бол 9 гэсэн тоо авбал энэ бол тгээс их гэдэг нь ойлгомжтой. 81-ээс хасах нь 27 нэмэх нь 12 гэдэг бол тгээс их тоо. Язгуураас тоо гарна. Харин 8-аас 9-ийг хасаад хасах нэг гэсэн хасах тоо гарч ирж байна шүү дээ. Эндээ нэмэхдээ энд хасахтаа тоо бол тгээс их байна гэсэн ойлголт байхгүй учраас энэ бол худлаа учраас E хувилбарыг шууд хасна. Ингээд C хувилбар манай хариу байжээ. За үүнийг бид нар уламжлалт аргаар яаж боддог юм бэ гэдгийг би бас нэмж ярил сонирхолтой байх гэж бодож байна. За өөрөөр хэлбэл язгуурын дор F-ийг 9 бага G-г гэсэн энэ тэнцэтгэл бишийг бодохын тулд за энэ бол энэ системтэй энэ чадсан байдаг. За эдгээрийг та бүхэн бүгдээрээ мэдэж байгаа байх. За тэгвэл мөн энэ тэнцэтгэл бишийн хувьд бол ийм системтэй энэ чадсан байгаа юм. За үүнийг хувиргах юм бол X-ийг тэнцэл бишийн нөгөө талд гаргах юм бол X нь 8-аас бага. За үүнийг бодоод өөрөөр хэлбэл үржигдэх болгон задлана гэсэн ойлголтоор авч үзэх юм бол энэ дурын X-ийн хувьд энэ бол хүчин юутай шийд болно. За үүнийг квадрат зэрэг дэвшүүлэхээр ийм хэлбэртэй болно. Эндээс X квадратууд хураагдаад хувьсгчийг нэг талд нь, тоог нэг талд нь ялгаж бичих юм бол дараах хэлбэртэй болж байна. Эндээс 13 хуваах юм бол энэ 4-өөс 9 бага гэсэн тоо гарч ирж байгаа. X нь 8-аас 9 бага, 4-өөс 9 бага буюу тоон шулуун дээр авч үзэх юм бол геометри дүрслэлээр авч үзвэл бид нар 4-өөс 9 бага гэдэг ингэж тэмдэглэе. За 8-аас 9 бага гэдэг гэж тэмдэглээд энэ хоёрын энийг би бол баруун тишээ налуу нөгөө 8-аас 9 бага гэдэг зүүн тишээ налуугаар тэмдэглэх юм бол хоёулаа харьяалагдаж байгаа. Систем учраас хоёулаа харьяалагдаж байгаа явна. Эндээс 4-өөс энэ бол харьяалагдахгүй гэсэн үг шүү дээ. 9 бага хасах хязгааргүй гэсэн тоо бол энэ тэнцэл бишийн шийд байх нэ. Хариу бол энэ буюу за тэтгэр дотроос C гарч ирж байна. За 2 дугаар жишээ авч үзье. За энэ даалгавар бол Оросын холбооны улсын нэгэн ихтэй сургуульд хэдэн жилийн өмнө ирж байсан даалгавар байгаа юм. Модултай арсенал тэнцэтгэл биш байна. За үүнийг бол уламжлалт аргаар хэрхэн бодох тухай бол та бүхэн сайн мэдж байхаа гэж бодож байна. Гэтэл эндээс хариу би шууд хэлэх тийм боломж байна. За тухайлбал x тэнцээ 3 гэсэн шийд байна уугүй байна гэдгийг шалгаж үзье. X тэнцээ 3 үед. За тэгвэл энэ 9 хасах нь 15 нэмэх нь 6 буюу өөрөөр хэлбэл 9-ээс хасах нь 15 нэмэх нь 6. Би хуваарийн тухай ярьж байна шүү дээ. Энэ бол 0 болчихж байгаа. Энэ бол утгагүй. Өөрөөр хэлбэл 0-ыг хуваах нь 0 гэсэн зүйл болвол энэ бол утгагүй шүү дээ. Энэ бол утгагүй. Ийм учраас x тэнцээ 3 гэсэн шийд байхгүй гэсэн үг. Тэгвэл энд 3 харьяалагдаж байна. Ийм учраас энд бол энэ шийд байх ёсгүй. Энд харин 3 харьяалагдахгүй байна тий. Энд бол 3 харьяалагдана. Энд 3 харьяалагдана тийм учраас болохгүй. Энд 3 харьяалагдана. Өөрөөр хэлбэл 5 хувилбарын 4-ийг хасчлаа шүү дээ. Тийм учраас энэ манай шийд гэсэн үг. За тэгвэл 3 гэсэн тоог яагаад олсон юм бэ гэх юм бол хуваар хэрвээ 0 байх юм бол яах вэ гэсэн асуудал эхлээд харна л да. Тэгвэл 3-аас 3 тэнцүү 0 байхад хэрвээ энэ 0-аас ялгаатай байх юм бол
Энэ бол тодорхой утгатай гэсэн үг шүү дээ. Хэрвээ 0-той тэнцүү байх юм бол энэ бас утгагүй гэсэн үг те. За 3 дугаар жишээ авч үзье. Ерөнхий шалгалт математикийн 2009 оны А1 гэсэн хувилбарын 19-р даалгавар. Өөрөөр хэлбэл 4 онооны даалгавар байна. За энэ яг юун дээрээ бол тэнцэтгэлийг бод гэсэн байна. Энэ бол тэнцэтгэл биш шүү дээ. Тэнцэтгэл биш. За эндээс орлуулахад хамгийн хялбар тоо ямар тоо байна вэ гэдэг эхлээд эндээс харах ёстой. За эхлээд цээжээр би харах гэж байна шүү дээ. Тэгвэл мэдээж 13 гэдэг тоо бол орлуулахад хамгийн хялбархан. Ягаад гэвэл 13-аас 13-ыг хасаад 0 болно. Язгуураас 0 гарна гэсэн үг шүү дээ. Энд бол 13 дээр 2-ыг нэмээд 15. Юу тэнцэтгэл биш юм. Минийхээр бол зүүн гар талынх нь 0, баруун гар талынх нь x тэнцүү 13-д 0, нөгөө тал нь бол 15 болж байна шүү дээ. 15. Энэ бол үнэн. Тэгвэл 13 гэсэн шийд мөн байх нэ. 13 гэсэн тоо бол шийд мөн байна. Тэгвэл энд 13 гэсэн тоо байна уу? Байхгүй учраас энийг хаслаа. Энд 13 гэсэн тоо байна уу? Байхгүй учраас энийг хаслаа. Энд харин харьяалагдаж байна. Ийм учраас энийг орхичих. Энд 13 гэсэн тоо байна уу? Алга байна. Энд 13 гэсэн тоо байна уу? Байхгүй байна. Ийм учраас хариу маань зөв хариу маань энэ байх нэ. За 4-р жишээ маань ЕШ математикийн 2009 оны А1 хувилбарын 8 дугаар даалгавар юм байна. За өөрөөр хэлбэл модултай тэнцэтгэл бишийг бод гэсэн тэнцэтгэл бишийн шийдийн олоныг ол гэсэн юм даалгавар байжээ. За эндээс одоо харахтаа бид нар хамгийн хялбархныг эхлээд авч үзье гэж бодож байна. X тэнцүү хэд байвал хамгийн хялбархан байх вэ гэвэл 0-ыг оруулж үзье. X тэнцүү 0. За x тэнцүү 0 байх тохиолдолд 0 буюу 5 модулаас шууд 5 гарна. 5 дээр 2-ыг нэмээд 7 болно. 7 модулаас ахиад 7 гарна. Өөрөөр хэлбэл 7 14-өөс бага байна. Гэтэл энд 0 харьяалагдаж байгаа учраас бид энийг орхичих. Энд 0 харьяалагдахгүй байгаа учраас энийг хасна. Энд 0 харьяалагдаж байна. Энд харьяалагдаж байна. Энд харьяалагдаж байна. Өөрөөр хэлбэл бид нар 0 гэдэг тоо бол нэлээд тийм ашиг султай тоо байсан байх нь шүү дээ. За одоо дараагийн энэ дөрвөөс бид нар яг хоёрт нь харьяалагддаг, хоёрт нь харьяалагддаг тоо байх юм бол биднэрт хамгийн ашигтай гэсэн үг. За ямар тоо байх вэ гэвэл би эндээс 6 гэсэн тоог сонгож байгаа юм. За би натурал тоонд бол их дуртай. За 6 гэсэн тоог би яагаад сонгож байна вэ гэвэл энэ хоёрт харьяалагдахгүй байгаа юм. DE хоёрт бол 6 гэсэн тоо харьяалагдахгүй. Харин AC хоёрт бол харьяалагдаж байна шүү дээ. За ийм учраас X-ийн оронд 6-ыг оруулах юм бол энд 11 болно. 2-ыг нэмээд 13. 13 14-өөс бага үнэн байна. Ийм учраас 6 маань шийд мөн байна. Эндээс энэ хоёрыг хасна. Одоо энэ хоёр үлдэж байна. Энэ хоёр үлдэж байна. За юугаараа ялгаатай вэ гэвэл за дурын нэг тоо авч үзье л та. Өөрөөр хэлбэл энд 13 харьяалагдахгүй, энд 13 харьяалагдаж байна шүү дээ. Тэгвэл тэр хас 13 гэдэг тоог хас 13 энд харьяалагдахгүй, энд харьяалагдана. Ийм учраас бид нар хас 13, за хас 14-ийг ч авч үзэж болно. Би зүгээр аль нэгийг л 15, 16 гэх мэт хялбархан тоонууд байна шүү дээ. Энд харьяалагддаг мөртлөө энд харьяалагддаггүй. За эндээс хас 13-ыг авч үзэх юм бол энд орлуулъя. 5-аас 10 хас 13 дээр 5-ыг нэмэх юм бол хасах 8 болно. Модул авах юм бол 8 болно. 2-ыг нэмбэл 10 болно. Тэгвэл 10 14-өөс бага гэдэг нь үнэн байна. Ийм учраас энэ бол хасагна гэсэн үг тийм. Өөрөөр хэлбэл E хувилбарыг хасаад C хувилбар үлдэж байна. Өөрөөр хэлбэл манай хариу энэ байх нэ. За 5 дугаар жишээ. За энэ жишээ бол логарифм тэнцэтгэл бишийг хэрхэн бодох тухай, үг стратегиэр хэрхэн бодох тухай энэ дээр өгүүлэх юм. За логарифм тэнцэтгэл бишийг бодоход бол шууд бодоход нэлээд төвөгтэй. Яагаад гэвэл тоо гарч ирнэ. Логарифмын доор тухайн тоо бол ямар байгаа вэ гэдгийг бол мэдхэд нэлээд төвөгтэй учраас эхлээд хялбарчилсны дараа өөрөөр хэлбэл
рационал юм уу, иррационал тэнцэтгэл биш болгож хэлбэрчилсны дараа энэ чадсан уг стратеги хэрэглэвэл хамгийн зохимжтой гэж би үзэж байна. За энэ тэнцэтгэл бишийг баг зэрэг хувиргалт хий. За 0 гэдэг бол логарифм 5 суурьтай нэгтэй тэнцвэ шүү дээ. Ингээд логарифмыг орхих юм бол ийм хэлбэртэй болно. Тодорхойлогдох мууж энэ тоо маань тгээс эрс их байх ёстой. Гэтэл нэгээс их гэж гарч ирж байгаа учраас бид нар тодорхойлогдох мужийг ахиж авах шаардлага байхгүй болчихж байгаа. Өөрөөр хэлбэл ингээд энэ бол рационал хэлбэрлүү шилжиж байгаа учраас бид нар шууд тухайн тоог бол орлуулж чадна. Эндээс бид нар ямар тоог орлуулвал хамгийн зохимжтой вэ гэдгийг харъя. Сайн тоо гэдгээр бол 0 юм уу? Бид нар нэгийг сонгож авдаг шүү дээ. Тэгвэл эндээс бол би нэгийг сонгож авъя гэж бодож байна. Нэгийг сонгож авах юм бол энд харьяалагдахгүй байна те. За x тэнцүү 1 тохиолдолд энэ маань хасах 7 болно. За 1-ээс 5-ыг хасаад хасах 4. Дахиад 6-ыг нэмэх юм бол 2. Ийм буюу өөрөөр хэлбэл хасах тоо нэмэх 1-ээс их гэсэн худлаа зүйл гарч ирж байгаа учраас 1 бол шийд биш. Ийм учраас нэгийг харьяалж байгаа хувилбаруудыг хасна гэсэн үг. За одоо 3 хувилбар үлдлээ. За ямар тоог авч үзэх вэ эндээс гэдгийг эхлээд тодруулъя. За гуруулаа бол өөрөөр хэлбэл энэ 3 бол гуруулаа үл өгтөлцөх байна шүү дээ. За эндээс нэг ийм санаа төрж байна надад. Ер нь хасах тоо бол байхгүй байхаа. Энэ юуны хариу бол гэсэн санаа төрж байна. Хасах нэгийг энэ дээр оруулж үзье. Хасах нэгийг. За тэгвэл энэ бол хасах тоо болчихно. Өөрөөр хэлбэл хасгаар 3 болчихно шүү дээ. Харин энэ нэмэх тоо. За тэгвэл заавал бид нар энийг ингээд бодоод хариуг нь гаргах гэсний шаардлагагүй. Хасах тоог нэмэх тоонд хуваах юм бол мэдээж энэ бол хасах тоо гарна. Тэр тоо нэгээс их гэдэг зүйлд байгаа учраас энэ худлаа шүү дээ. Иймээс энийг би хаслаа. За одоо энэ хоёрын аль нэг нь манай хариу гэсэн үг. Гэтэл эндээс өөрөөр хэлбэл 2-оос 3-ын хооронд байгаа тоог орлуулж тавина гэвэл биднэрт нэлээд хүндрэлтэй. Ягаад гэвэл бутрахаа тоо байна шүү дээ. Харин 3-аас эрс их гэж байгаа учраас энэ хэсгээс бид нар натурал тоог орлуулж тавьбал их зохимжтой. За тухайлбал эндээс хамгийн бага тоо буюу өөрөөр хэлбэл 4 гэдэг натурал тоо энд харьяалагдаж байна. Энд харьяалагдахгүй байна те. За x тэнцүү 4 үед тухайн шийд болох уугүй юу гэдгийг шалгаж үзье. Энэ 4-ийг орлууллаа. 2 болно. 12-аас 10-ыг хасаад 16. За 16-аас хасах нь 20 нэмэх нь 6 буюу тэнцүү 22. 20-ыг хасаад энд 1 болно. 1-1-ээс эрс их буюу өөрөөр хэлбэл бас худлаа байна. Ийм учраас энэ хасагдаж байна. Манай хариу бол тухайн бодлогын хариу энэ байх нэ. За одоо ерөнхий шалгалт математикийн 2008 оны бие хувилбарын 11-р даалгаврыг хэрхэн бодох тухай авч үзье. За энд логарифм тэнцэтгэл бишээ өгсөн байна. Эдгээр хариунуудаас аль нь бэ гэж. За энэ тохиолдолд бол шууд орлуулахад нэлээд төвөгтэй байна. Харин эндээс шууд 2 хариуг бол хасч болж байна. Ягаад гэвэл энэ тодорхойлогдох мууж x дээр нэмэх нэг нь тгээс эрс их байх ёстой. Тэгвэл x нь бол хасах нэгээс эрс их байх ёстой. Гэтэл энд хасах 4-өөс хасах хязгааргүй юу? Хасах хязгааргүйгээс хасах 4, энд хасах хязгааргүйгээс хасах 4 байгаа учраас энийг бол шууд автоматар хасч болж байна. Харин эдгээр зүйлийн аль нь вэ гэдгийг бол одоо бодох хэрэгтэй. За үүний тулд энийг бид нар рационал тэнцэтгэл биш рүү хөрвүүлье. За энд 2-ны 1, энд 4-ний 1 байгаа шүү дээ. За үүнийг бид нар 2-ын зэрэг хэлбэрээр бичье. Өөрөөр хэлбэл логарифмын суурийн зэргийн чанар болвол хэрвээ a-гийн v зэрэг байх юм бол 1-ийг хуваах нь v гэсэн хэлбэртэй болдог шүү дээ. Тэгвэл энэ маань логарифм хасах тэмдэг урагшаа гаргаад 2 x дээр нэмэх 1 болно. За мөн энэ нэмэх нь 2 энд
нь 2-1 логарифм 2 суурьтай 5-аас асах нь x гэсэн ийм зүйл болно. За үнийг бид нар энд зэрэглүү дэвшүүлэх юм бол одоо би хялбарчлая. Шууд ийм хэлбэрээр бичиж болно. Яагаад ийм байгаа вэ гэвэл энд 2-1 гэдэг нь энэ зэрэг болоод 2-1 зэрэг буюу язгуур болно. Тэгээд эндээс энийг хасч байгаа учраас хуваарьт орно. За энэ тоо маань логарифм 2 суурьтай 1 гэсэн үг шүү дээ. Логарифмын суурь нь 1-ээс эрс их учраас логарифмыг эдгээр орхиод бичье. За энэ тэнцэтгэл бишийг одоо бодно гэсэн үг. За энд хамгийн орлуулахад хамгийн хялбархан тоо буюу өөрөөр хэлбэл энд би 0 байна гэж бодож байгаа юм. 0. Язгуурын дор 5. Энд 0 хуваарьт 1 болно. Ийм буюу өөрөөр хэлбэл 5 1-ээс бага гэсэн ийм зүйлд хүрч байгаа учраас энэ бол худлаа. Өөрөөр хэлбэл x тэнцүү 0 болов шийд биш гэсэн үг. За шийд биш учраас манай хариу бол D байжээ. За жишээ 7. Ерөнхий шалгалт математик 2008 оны B хувилбарын 13 дугаар даалгавар байна. За энэ 4 онооны даалгавар юм байна. За энэ тэнцэл бишийн бүхэл тоон шийдвүүдийг ол гэж байгаа юм. Энэ тэнцэл бишийн ерөөсө завсраар биш зөвхөн тоон утгаараа өгөгдсөн байна. Энэ тохиолдолд бүр хялбархан өөрөөр хэлбэл нөгөө 2 дугаар стратегитэй нэлээд ойролцоо адилхан гэсэн үг. За энэ дотроос бид нар яг 2 хувилбарт харьяалагддаг юм эсвэл 3 хувилбарт харьяалагддаг тийм тоог эндээс олъё гэх юм бол энд байхгүй байгаамаа. Ягаад гэвэл энд 3 хасах 3 гэдэг тоо бол 1 2 3 4 хувилбар дээр байна. Хасах 2 бол 1 2 3 4 хувилбар дээр байна. За мөн хасах 4 бол зөвхөн ганцхан байгаа. Хасах 1 зөвхөн нэг ширхэг байгаа. За ийм учраас бид нар эхлээд ерөөсөө x тэнцүү хасах 1-ийг орлуулж үзье. Хасах 1-ийг орлуулж үзье. За хасах 1-ийг орлуулах юм бол энд за 1-ээс хасах нь 4, хасах нь 3 буюу тэнцүү 3-аас хасах нь 3, ийм буюу энд худлаа байгаа. Хасах 1 шийд биш гэсэн үг. За тэгвэл энэ хасагдана. За одоо хасах 4-ийг орлуулж үзье. За ганц байгаа зүйлийг би орлуулад байна л да. Хасах 4-ийг орлуулах юм бол 16-аас хасах нь 4 нэмэх нь 3-ыг үржүүлэх нь хасах 4 буюу 12-аас 12-ыг хасаад 0. За мөн худлаа. За ийм учраас энэ хасах 4 бас шийд биш. Үнийг хаслаа. Үлдсэн 3 зүйлээс за аль ч зүйлийг орлуулж болно. Тухайлбал x тэнцүү хас 3-ыг орлуулж үзье. За тэгвэл 9-өөс хасах нь 4, хасах нь 9 шүү дээ. Тэнцүү энэ маань 5. 5 хасах нь 9 буюу энэ үнэн байна. Үнэн байна. Тэгвэл хасах 3 манай шийд учраас энийг хасна гэсэн үг. Ийг хасна. Одоо энэ хоёр үлдсэн шүү дээ. Энэ хоёр юугаараа ялгаатай вэ? Хасах 2 гэдэг тоогоороо ялгаатай. Хасах 2-ыг одоо орлуулж үзнэ. За тэгвэл 4-өөс хасах нь 4, хасах нь 6, ийм буюу өөрөөр хэлбэл 0 байна. 0-оос 6-ыг хасвал хасах 6 үнэн байна. За хасах 2 шийд мөн учраас энэ мөн хасагдана. Ингээд манай хариу B байна. За 3 дугаар стратегиэр мөн тригонометрийн тэнцэтгэл бишийг мөн бодож болдог. За тухайлбал за энэ ерөнхий шалгалт математикийн 2009 оны С хувилбарын 21-р даалгавар нэлийн хүндэвтэр даалгавар юм байна. За энэ даалгаврыг бодож үзцгээе. Яагаад би хүндэвтэр даалгавар гэж байгаа юм бэ гэвэл ер нь тестийн даалгавар хөнгөнөөсөө хүнд рүү эренбэлэгдсэн байх ёстой.
завсралын тестийн даалгавар. За энэ тэнцэтгэл бишийн энэ завсар дах шийдийн олонлог аль вэ гэж асууж байна. Өөрөлдөө энэ 5-аас. За үнийг уламжлалт аргаар бодъё гэх юм бол графикийн аргаар бодож болно. За мөн энэ тэнцэтгэл бишийн хувьд бол систем бодоод за ингээд цаашаа бас бодож болно. За энэ 3 дугаар стратегийн хувьд бол ерөөсөө эдгээр утгуудыг бол мэдэж байхад хангалттай. За тангас бол мөн сондгоо функц гэдэг бол илэрхий шүү дээ, тий. Та бүхэн бүгдээрээ сайн мэднэ. За эхний одоо бид нар хамгийн хялбархан гэдэг үднээс x тэнцүү 0 бит шийдэх мөн үү биш үү гэдгийг авч үзье. Тангас 0 үед бол энэ 0 байгаа. За нэгээс энэ бол мэдээж бага байгаа үнэн. Хасах тооноос их байгаа гэдэг нь үнэн шүү дээ. Тэгвэл энэ бол үнэн юм байна. X тэнцүү 0 гэсэн шийдтэй. За тэгвэл энд 0 байхгүй байна шүү дээ энд. За тийм учраас энийг хасна. За мөн энд 0 байхгүй учраас хасна. За үлдсэн 3 хувилбар дээр 0 харьяалагдаж байна. За одоо бүгдээрээ x тэнцүү p хувахан 6 гэсэн утгыг авч үзье. Яагаад гэвэл энд харьяалагдахгүй DE2 дээр бол харьяалагдаж байгаа юм. p хувахан 6 гэсэн утганд бол энэ маань 1-ийг хуваахны язгуурын дор 3 гэсэн шийдтэй байдаг. За тэгвэл энэ маань 1-ийг хуваахны язгуурын дор 3 1. За энэ бол үнэн. Яагаад гэвэл энэ хасах тоо байна. Энэ бол 1-ийг хуваахны ойролцоогоор 1.7 хэдтэй байдаг.